За бүгдэнд нь баярлалаа. Тэгээд зориулт гаргаад ирсэнд ягаад тэгэхээр одоо эх 7 хоногт тэгээд цагаан сар шинийн баяр болох гэж байгаа. Тэгсэн ч гэсэн зориулт гаргаад ирсэн хүмүүстээ баярлалаа гэж хэлмээр байна. Би тэгээд түрүүн яг нэг магтаал донд байхдаа зүгээр ингээд төсөөлө бодож исэн. Тэгээд тэр нь юу гэж бодож исэн бэ гэхээр үнэхээр зохицуулах боломжгүй зүйл байгаад яг магадгүй цуглаан дээр ирэхгүй тийм шалтгаанууд бидэрт байж болно. Гэхдээ харин зохицуулах боломжтой байгаад яг ингээд бурхныг ингээд зориод ирэх үед би юу гэж бодсон бэ гэхээр бурхан тэ яг хараад тэ сайн байна миний хүү чи намайг ирлхийлэхийн тулд ингээд зориод ирж байгаа гэж хэлж байгаа юм шиг надад тийм зүгээр зураглал байгаадсэн зураг магтаалын үед яг ингээд цаг заваа ингээд зохицуулаад хичнээн ажил төрөлтэй байсан ч гэсэн ингээд хурж ирээд эзний өмнө ирээд бурхныг ирж хаагаад ирж байгаа нь бурхан өөрөө өөрийнхөө хүүгөө тогтоороо бурхан бахархаж байгаа бахаа гэж итгэж байна. За тэгээ бүгд хамтдаа зүрх сэтгэлээ бэлдээ залбир. Өнөөдөр бурхан өөрийнхөө үгээр дамжуулан бид бүгдийн зүрх сэтгэлд ярих болтугай өөрийнхөө мэрэгэн ухааны үгийг илчлэлт ойлголтыг өгөхөнд хамтдаа залбирая. Бидний хайртай минь бид нар таныхаа өмнө ирээд залбирч байна. Та энэ цагт өөрийн ариун сүнсээрээ та биднийг хөтлөн дагуулж өөрийн үгээрээ та биднийг ойлголт ухаарлыг өгч та синхруулж та биднийг шинчлэн босгон байгуулж өгөөч гэж гон залбирч байна. Таны үг хоёр талтай эртээ ямар ч сэлэмнээс хурц элднээс илүү хурц гэж хэлсэн. Тэгэхээр та бидний зүрх сэтгэл сүнсний гүнд эзэн та биднэрт хүрч өөрийнхөө үгээр ярьж өгөөч гэд энэ цагаа тань даатгаа таны хүү Есүсийн нэрээр талархан залбирч байна. Аамен. За өнөөдөр бидний 1-р Тимот 5:17-оос 6-гийн 2 хүртэл хамтдаа суралцсан бурхан яг энэ хэсгээс өнөөдөр юу хэлхийг хүсэж байна вэ гэдгийг хамтдаа бүгдээрээ анхааралтай харцгаая. За уншия. Сайн удирддаг ялангуяа үг ба сургаалын төлөө шаргуу ажилдаг ахлагч нар илүү хүндлэл хүртвэл зохино. Тариа цайруулж буй үхрийн хошуунд торомтог бүү битгий зүв. Ажилчин хүссээ хүрдэх нь зүйтэй гэж бичвэрт хэлсэн байдаг. 2-3 гэрчгүй бол ахлагчийн эсрэг буруутгалыг бүү хүлээж ав. Гэм нүглийг үйлцээр байгаа хүний бүгдийн өмнө зэмэл тэгвэл бусд нь имэнэ. Ялгуурлгүй тал засалгүйгээр эдгээрийг сахихыг бурхан ба Есүс Христ мөн сонгогдсон Тэнгэр элч нарын өмнө би чамд үүрэг болгоё. Хинийч дээр яаран гар бүү тавь, бусдын гэм нүгэл бүү хутгалд өөрийгөө гэм зэмгүй байлга, цаашид зөвхөн ус уугаад байлгүй, ходоод болон хууч өвчнөдөө баг зэрэг дарс хэрэгэл. Зарим хүмүүсийн гэм нүгэл шүлтээс өмнө ил болно, харин заримынх нь хожим ил болно. Үүнчлэн сайн үлсч ил байдаг, ил бишүүд нь даалт хിവэрэ үлдэхгүй. Боолчлын буулган доор байгаа хүн бүр эзнийхээ аливаа хүндлийг авах зохистой гэж үз. Тэгвэл бурхны нэрч үг сургааланч муу хэлэгдэхгүй. Итгэгч эзэдтэй боолууд тэднийг ахан дүүс гээд хүндлэхгүй байж үл болно. Харин ч илүү үйлчил яагад гэвэл тэдний сайн үйлсээс ашиг тусыг нь хүртэгсэд нь итгэгчд ба хайрлагдсан хүмүүс шүү дээ гэж хэлж байна. За ийм хэдийн ишлэл байна. Тэгээд хамтдаа эхний ишлээс нь бүгдээр хамтдаа харъя. Тэгээд эхний 2 ишлэлийг харах юм бол ялангуяа юу гэж хэлсэн бэ гэхээр сайн удирддаг, ялангуяа үг ба сургаалын төлөө шаргуу ажилдаг ахлагч нар илүү хүндлэл хүртвэл зохино гэж хэлдэг. Тэгээд энэ дээр бас нэг жишээ хэлсэн нь тариа цайруулж буй үхрийн хошуун торомтог гэдэг одоо бид нэр ялангуяа хүчний өмс аль мэдэх бах тий. Нэг өвс идэхээс одоо нэг зарим малын хошуун ингээд нэг юм хаалт маяг юм хийчдэг тий. Тэгээ өвс хошуувчтэй тийм юм нөгөө нэг хооллын идүүлэхгүй тийм хязгаарлах үүднээс яг тийм юм хийж өгдөг. Гэхдээ яг энэ дээр авсан жишээ нь болохоор тийм үхрийн хошуун торомтог битгий зүү харин ажилчин хөлсөө хүрхэн зүйтэй гэж бичвэрт хэлсэн байдаг гэж. Тэгээд би бас юу гэж бодсон бэ гэхээр энэ 7 хоногт хэдийгээр яг би нөгөө нэг ингээд номлох хүмүүсийн ингээ хуваарийг тавьж байгаа ч гэсэн бурхан цаана зохицуултыг хийгээд хэн хизээ номлохыг нь зохицуулаад байна гэж би итгэдэг.
Яагаад вэ гэхээр яг энэ ишлэлийг яг миний номлох яг энэ хэсэг манай эсийн бүлгийн яг нөгөө нэг 7 хоногийн дундуур судалсан үгийн цаг яг энэ хэсэг байсан. Тэгээд 1-р Коринт номын яг 9-р бүлэг манай эсийн бүлгийн хувьд одоо яг энэ 1-р Коринт номны 9-р бүлэг дээр явж байгаа. Яг энэ хэсэг дээр өнгөрсөн 7 хоногийн дундуур бид нар яг энэ хэсгийн тухай яг энэ Коринт номон дээр хэлэгдсэн байна. Тэр бүгд хамтдаа бас харъя. Энд дээр юу гэж хэлж байгаа вэ гэхээр 1-р Коринт 9-9-өөс 12 тариа цайруулж би өхрийн хошуунд торомтог бүү зөв гэж Мөшөөгийн хууль зааварт бичигдсэн байдаг. Өхөр санаа тавьсандаа бурхан ингэж хэлсэн үү? Бидний төлөө хэлсэн гэдэг нь гарцаагүй босоо. Тийм ээ, бидний төлөө тийхүү бичигдсэн юм а. Яагаад гэвэл газар хагалагч нь найдвар тээсээр газараа хагалж цайруулагч нь үр шимээс нь хуваалцсан гэсэн найдвараар ажилдаг. Бид та нарт сүнслэг үрийг тарьж суулгасан. Одоо та нараас бодит үр дүнг хураах нь хэтэрч байгаа хэрэг юм гэж үү? Хэрэг бус нь та нарынхаа сураах хэрэгтэй юм бол бид бүрч илүү эрхтэй биш үү? Гэсэн хэдий ч бид энэ эрхээ ашиглаагүй, харин Христийн сайн мэдээд саад болохгүй хэмээн энэ бүгдээс татгалзаж ирсэн гэж хэлж байгаа. За энэ дээр бас Паулийн хэлж байгаа зүйл нь яг ийм сүнслэг ийм үйлчлэл хийж байгаа хүмүүсийн хувьд бас тодорхой хэмжээгээр тэрнийхээ үр жимсийг хүртэх нь яг энэ Библийн дагуу зарчим байгаамаа гэж хэлээд байгаа. Тэгээ бид нар бас Есүсийн нөгөө нэг шавнараа ингээд нэг 2-2-оор ингээд илгээлтээр явуулдаг те. Та нар санаж байгаа бол 70 хүнийг 2-2-оор нь болгоод хүмүүсийг хаанчлалын сайн мэдээг тунхаглуулахаар явуулдаг. Тэгэхдээ Есүс юу гэж хэлдэг вэ гэхээр замдаа ямар ч те хитвч тэгээ илүү цамц хувцас те ямар нэгэн зүйлийг битгий авч яв. Харин та айлд очихдоо энэ айл амар амгалан бай гэж тийм ерөөл хэлээд яг тэр амар амгалан асуугаа тэр айлд ороорой гэж хэлдэг. Тэгээд тэр гэрийн тэр айлд байгаа хүмүүс нь яг тэр амар амгалангийн хүмүүс байвал тэр хүмүүс та нарыг хүлээж авч та нарыг хэрэгцээтэй бүхий зүйлсээр хангаж та нарын өмнө тавьсан зүйлсийг идэж өө. Ажилсан нь хүсээ хүртгэн зохистой гэж бас хэлдэг. Харин эсвэргээр амар амгалангийн асуугаад мэнчлээ тэр айл орох үед магадгүй тэр айл хүлээж аваагүй бол тэр айлаас гарахтаа тэр хотоос гарахтаа гутлынхаа тоосыг гүвээрээ тэгээд яг эцсийн өдөр сайн мэдээг аваагүй нь одоо нэг өөрснийхөө сонголт байсан шүү гэдэг тэр зүйлийг илэрхийлж байгаа. Тэгэхээр энэчнээс бид нар юуг ойлгож болох вэ гэхээр Паулийн хэлсэн зүйл нь бас Есүс бас яг иймэрхүү заавар өгсөн байна тийм. Сүнслэг болон бодит хөдөлмөр хийж байгаа хүмүүсийг зохих ёсоор дэмжих нь зөв шударга зүйл юм а гэж хэлж байгаа. Сүнслэг болон бодит хөдөлмөр хийж байгаа хүмүүс. Тэгээ Паулийн хувьд яг нөгөө Тимотед хандаж хэлж байгаа. Яг иймэрхүү ахлагч нар ингээд ялангуяа үг сургаалын төлөө өөрснийгөө ингэж маш их шаргуу хөдөлмөрлөж байгаа хүмүүс илүү хүндлэл авах нь зохистой бас тодорхой хэмжээгээр одоо нэг тэр дэмжих нь одоо нөгөө яг юм зарчмын зүйл юм а гэж хэлж байгаа. Гэхдээ Паулийн нэг хийсэн сонирхолтой хийсэн зүйл нь би яг миний зүйлээс болоод сайн мэдээнд саад болохгүй гэдэг үднэс би энэ эрхээ ашиглаагүй гэж хэлж байгаа. Паул одоо магадгүй нөгөө маш олон сүм чуулганыг тарьсан, ахлагчдыг томилсон, олон хүмүүс сайн мэдээ ярьсан ч гэсэн тэр өөрийнхөө Паул өөрийнхөө эрхийг ашиглаагүй. Яагаад гэхээр би энэ сайн мэдээг саад болох зүйл энэ болчихгүй гэдэг үднэс. Гэхдээ үнэндээ бол Библийн зарчим дээр бол үнэхээр яг үг сургаалын төлөө ингэ зориулт гаргаж байгаа хүмүүсийг зохих хэмжээнд дэмжих нь бол зөв зохистой юм а. Тэгээд хөдөлмөрлөж бүх хүнийг шударгаар үнэлж дэмжих нь бас Бурхны хүсэл зарчим гэдгийг маш энгийн ойлгомжтойгоор хэлсэн. Хэдий дэмж бидний хувьд бас амьд бүл чуулганы хувьд ахлагч нар, пастор бид нар ердөөсөө бидний гаргаж байгаа цаг зав зориултыг одоо бид нар үгийн цагийг бэлтгэхэд маш их тийм цаг завыг бас зарцуулдаг. Тэгсэн ч гэсэн бидний яг энэ хичээл зүтгэл хөдөлмөрийг бодоор үнэлж туслаж дэмжээч гэж хизээч бид нар хэлэхгүй. Харин энэ зүйлийг зүгээр мэддэг, ойлгодог байгаасаа гэж л хүсдэг. Тэгэхээр энэчнээс бидний зүгээр зарчмын хувьд ойлгох ёстой зүйл нь яг энэ Библиэлд яг ийм сүнслэг яг ийм ажил хөдөлмөр хийж байгаа, бас бодитоор бас ажил хөдөлмөр хийж байгаа, сайн удирж байгаа хүмүүс зүгээр зарчмын хувьд бол хөдөлмөрийнхөө үр жимсийг хүртэх ёстой гэдэг зүйлийг хэлсэн байна.
За тэгээ үргэлжлүүлээд харах юм бол мөн ахлагч нарын тухай одоо асуудал яг энэ хэсэг дээр ишлэл маань үргэлжлээд явж байгаа. 19 дэх ишлэлээс харах юм бол 2-оос 3 гэрчгүй бол ахлагчийн эсрэг буруутгалыг бүх хүлээж аваа гэж 19 дэх ишлэл дээр. Тэгээ энэ юу гэж хэлж байгаа вэ гэхээр өнөөдөр бидний хувьд та нарын донд бас магадгүй ахлагч нар бас тийм пастор ахлагч нар ямар нэгэн зүйлийг удирдах байгаа хүмүүст дургүй хүмүүс бас байна. Яагаад вэ гэхээр нэг тийм одоо юу гэх вэ байдаг яг амьдрал дээр байдаг зүйл нь 10 хүн тутмын нэг нь танд дургүй байж болно гэж хэлж байгаа. Тэр болохоор нэг байж болохгүй биш, байж болно, тэр бол хэвийн зүйл. Өнөөдөр надад ч гэсэн тэ дургүй хүн бидний дундаас байгаа. Гэхдээ би тэрийг одоо байж болохгүй гэж хэлэхгүй. Тэр бол байж болно хэвийн зүйл. Гэхдээ бидний ойлгодог зүйл нь юу вэ гэхээр сүм чуулганыхаа удирдлага ахлагч нарт бид нар дуулууртай байх нь өөрөө бидний сайнны төлөө гэж бид нар мэддэг гэж ойлгож байгаа. Амьд бүлийнхэн ялангуяа. Бид нар өөрснөө дуулууртай байснараа энэ нь миний сайнны төлөө Бурханаас ерөөлийг авч Бурханаас цаашаагдахын тулд Бурхан өөрөө яг энэ яг арга замыг яг энэ үлгэр жишээг бидэнд харуулсан. Та нарын өмнө тогтоож өгсөн тэр удирдлага итгэж бай, итгэж биш ч бай, таны ажлын удирдлага, таны эргэн тойрны чинь таны дээр л байгаа Бурханы тогтоож өгсөн удирдлагадоор дуулууртай байх нь таны сайнны төлөө гэж хэлдэг. Тийм учраас бидний хувьд бас энийг илүү амьд үйл чуулганы хүмүүсийн итгэгчдийн хувьд бол бас энэ зүйлийг мэдж байгаа гэж бодож байна. Тэгээ бид нар бас эсийн бэлгийнхаа та яг энэ библи судал дээр бас та хэрвээ санаж байгаа бол Коринт ном дээр нэг юм асуудал гардаг те. Зарим итгэгчид нь би бол Аполлих, би бол Паулих тэгж хэлж болно те. Тэгвэл өнөөдөр бидний хувьд магадгүй зарим тэгж болно те. Би бол содногч. Тэгээ зарим нь бол те би төмрөөгийнх тиймэрхүү янз бүрээр ярьж иж магадгүй би зүгээр хошигнож хэлж байгаа ш. Гэхдээ энэний гол утга учир нь үүндээ биш. Харин Бурхан бид нарыг нөгөө тогтоож өгсөн удирдлагатай дуулууртай байх ёстой гэж хэлдэг. Паул ч гэсэн өөрөө хэлэхдээ таригч услагчийн аль нь ч чухал биш ээ. Харин Бурхан өөрөө ургуулагч юм а гэж хэлдэг. Тийм учраас хэдийгээр бидний хувьд одоо нэг ялангуяа ахлагч нарт дургүй хүмүүс байж болно. Гэхдээ энэ чинь бидний нэг анхаарч авч үзэх ёстой зүйл нь ахлагч нарын эсрэг ямар нэгэн буруутгал хэрвээ ирвэл тэр нь 2 юм уу 3 гэрчгүй бол битгий хүлээж аваар гэж хэлж байгаа. Яагаад ингэж хэлж байгаа вэ гэхээр магадгүй нэг хүн нэг өөрийнхөө сэтгэл хөдлөлөөр юм бас хандах үе хин нэгнээс сонссон баттай биш зүйлээр ховж болсон зүйлээр үүнэн биш зүйлээр магадгүй ахлагч нарыг буруутгах боломжтой. Тийм учраас хэрвээ тэр хүн ахлагч нарыг ямар нэгэн байдлаар буруутгах байгаа бол тэр нь үндэслэлтэй 2 юм уу 3 гэрчийн яг хэлэгдсэн зүйлээр ингэж батлагдвал тэрийг авч үзэх хэрэгтэй гэж хэлж байгаа. Тэгээ 20 дугаар ишлэгийг ингээ харах юм бол яг үргэлжлүүлээд гим нүгэл үйлсээр байгаа хүнийг бусдын өмнө зэмэл гэж хэлж байгаа. Гэхдээ энэ дээр яг өмнөх ишлэлтэйгээ холбоотойгоор авч үзэх юм бол энэ ахлагч хүнийг хэлж байгаа. Ахлагч хүн нүгэл үйлсээр байгаа бол бусдын өмнө зэмэл гэж. Ингэснээр бус нь эмээх олно. Яагаад ахлагч хүнийг бусдын өмнө ингэж ил тоод зэмэл гэж хэлээд байгаа юм бол. Гэтэл үнэндээ бид та нар хэрвээ санаж байгаа бол Матай номон дээр итгэгч хүмүүс хэрвээ гим нүгэл үйлдвэл ямар зарчим явдаг вэ гэдгийг та нар бараг санах. Би тэгтээ тэрийг сануулж өгье. Тэр нь Матай номын 18, 15-аас 17 дугаар ишлэлээр юу гэж яддаг вэ гэхээр хэрв ах дүү чинь чиний эсрэг эсвэл гим нүгэл үйлдвэл очоод ганцаарлан уулзаж түүнийг ховчлон зэмэл гэж хэлдэг. Хэрв тэр чамайг сонсвол чи ах дүүгээ олж авсан хэрэг. Хэрв тэр чамайг сонсохгүй аваас 1 эсвэл 2 хүнтэй хамт очив. Тэгвэл үг бүр 2 эсвэл 3 гэрчийн амаар дэмжигдэнэ. Харин тэрээр тэднийг үйл тоох аваас чуулганд хэл. Тэрээр чуулганыг хүртэл үйл тоох аваас тэр хүн чиний хувьд хайр хүн эсвэл татвар хураагч мэд болдгоо гэж хэлж байна. За энэ 2 ялгаатай зэмлэлийг хэлж байна. Тэгэхээр одоо та анзаарах юм бол итгэгч хүнд Библийн яг зарчмын дагуу хэлж байгаа сануулга нь хэрвээ ах дүү чинь ямар нэгэн байдлаар гим нүгэл үйлдвэл хэрвээ та түүнийг мэдж байгаа бол ганцаарчлан уулзаж хувьчлан зэмэл гэж. Гэхдээ тэр хүн түүнийг хүлээн зөвшөөрөхгүй байвал 1 юм 2 ах дүүтэйгээ ингээ гэрчийн хамтаар очиод түүнийг хэлэх хэрэгтэй.
Гэхдээ тэр түүнийг ч гэсэн хүлээж авахаас татгалзах юм бол чуулганы удирдлагт мэдэгдэж одоо тэр сахилгажуулах тэр арга хэмжээг аваарай гэж хэлж байгаа. Тэгээ үнэхээр энэ зүйлийг хүртэл огоорж ивэл тэр хүн одоо магадгүй яг энэ Христ итгэлийн амьдралыг үгүйсгэж байна гэж ойлгож байна. Тэгэхээр энэ зарчмаас энэ зүйлсээс бид нар юу гэж ойлгож болох вэ гэхээр чуулганд байгаа Христ итгэгч хүмүүсийг магадгүй бид нар зэмлэхээр болвол эхлээд та бусдын өмнө биш, олон нийтийн өмнө биш, эвгүй байдалд оруулахгүйгээр харин хувьчлан хэлэх хэрэгтэй, сануулгах хэрэгтэй гэж хэлж байгаа. Тэгтэл эсэргээр ахлагч хүнийг яагаад олонний өмнө зэмлэх гэж хэлээд байгаа юм бол? Яагаад гэвэл ахлагч хүн илүү хариуцлагатай учраас, ахлагч хүн олон хүмүүсийн итгэлийн амьдралд нөлөөлдөг учраас ингэж зэмснээрээ бус нь эмээх болно гэж хэлээд байгаа. Тэгэхээр энэчнээс юу гэж хэлээд байгаа вэ гэхээр ахлагч хүн гэм нүглийн асуудалд оролцсон түүнийгээ гимшин ялан дийлэхгүй бол түүгээрээ үргэлжлэн амьдраад байвал энийг зөвхөн чимээгүй өнгөрөх биш чуулганы өмнө ил тод зэмлэх ёстой гэж хэлж. Бид түрүү хэлсэн яагаад вэ гэвэл ахлагч хүн бусдын өмнө хариуцлагатай, ахлагч хүн олон хүмүүсийн итгэлийн амьдралд нөлөөлдөг, олон хүмүүсийн итгэлийн амьдралыг магадгүй гэм нүгэлтэй тийм асуудалд хотголдвол тэр хүнээс болоод олон хүмүүсийн итгэл ганхах боломжтой байдаг. Нэг хүнээс болоод магадгүй дөнгөж ирээд тэгээ бурхан дээр анхаарлаа тавихаас илүүгээр хүн дээр анхаарлаа тавьж байгаа хүмүүсийн хувьд магадгүй ахлагч нар дээр илүү анхаарлаа тавьдаг хүмүүсийн хувьд ахлагч бүдрвэл тэр хүмүүс бүдрэх бол. Гэхдээ бидний хэлдэг зүйл, зарчмын хувьд хэлдэг зүйл нь та хүн рүү анхаарлаа хандуулахаас илүүгээр бурхан дээр илүү анхаарлаа хандуулдаг хүмүүс байгаасаа гэж хэлдэг. Харин ахлагч нар яадаг вэ гэхээр мэдээж эрэг үлгэр жишээ байх хэвээр зөв байхыг хичээж гэр бүлээ хамгийн сайнаар авч явах хэвээр одоо тэр нөгөө зан чанаруудыг 1-р Тимот 3-р бүлэг дээр бид нар хамтдаа суралцсан те ахлагч хүнд байх хэвээр зан чанар бие хэрхэн авч явах хэвээр яг энэ Тимот номдэр хэлж өгсөн байдаг. Тэгээд ахлагч хүний үйлцэн зүйл нь ноцтой байвал чуулганы өмнө албан ёсоор тайлбар өгнө гэж. Шаардлагатай тохиолдолд ахлагчийн үйлчлэлээс чөлөөлөгдөх хүртэл арга хэмжээг хариуцлагыг авч тооцож болно. Яагаад гэвэл бид түрүү хэлсэн ахлагч хүн бол үлгэр жишээ байх ёстой, итгэжтийн амьдралд нөлөөлдөг, гэм нүглийн асуудлыг шийдвэрлэхгүй бол чуулганд эргээд энэ нь хор хүнэлттэй. Тийм учраас ахлагч хүн бол илүү хариуцлагатай учраас иймэрхүү ил тод ийм хариуцлага хүлээдэг байх нэ. Тэгээд цаашаа маш сонирхолтой зүйлийг бас бид нар харж болно. Өргөжлүүлээд юу гэж хэлж байгаа вэ гэхээр ялгарлгүй тал засалгүйгээр эдгээрийг сахихыг Бурхан ба Есүс Христ мөн сонгогдсон тэнгэр элч нарын өмнө би чамд үүрэг олгоё гэж хэлж байгаа. Тимотед Паул хэлэхдээ. Энэ юу гэж хэлээд байгаа вэ гэхээр Тимот ерөнхийдөө бас ахлагчдыг томилж Паултай нэлээд ойрхон ялангуяа Тимотед хоёроос Паултыг ойрхон харилцаатай бас гол үйлчлэлүүдийн зохион байгуулалтанд донд байсан гэж харж болно. Ахлагчдыг ялангуяа юм ахлагч асуудалтай ахлагч нар байвал яг яаж хандах ёстойг Паул энэ дээр бүр амар тийм чухалчилж хэлж байгаа. Ялгарлгүй та засалгүйгээр эдгээрийг сахихыг Бурхан ба Есүс Христ мөн сонгогдсон тэнгэр элч нарын өмнө чамд үүрэг олгоё гэж хэлдэг. Энэ юу гэж хэлээд байгаа вэ гэхээр Тимотед хэрвээ ахлагч ямар нэг асуудалтай байгаа түүнийг шүүн тунгаах бол аль нэг талыг одоо энэ ахлагч маань уг нь гайгүй хүн юм шүү дээ гэж бодлоггүйгээр одоо асуудалд хандах хэрэгтэй гэж хэлж байгаа. Ялгарлгүйгээр, тал засалгүйгээр, тухайн хүнийг хамгаалах гэхгүйгээр эсвэл хоёр талын аль нэгэнд нь сэтгэл хөдлөлөөр автах ёсгүй гэдгийг хэлээд байгаа. Тийм учраас энэ Паулийн үед энэ яг мөчөд яг энэ үед бол тийм хүчтэй тийм тангараг маягийн хэллэгийг ашиглаад байгаа. Тэрний үгж байгаа вэ гэхээр Бурхан Христ Есүс сонгогдсон тэнгэр элч нарын өмнө гэж хэлж байгаа. Энэ юу гэж хэлээд байгаа вэ гэхээр чуулганы удирдлагын асуудал бол зүгээр нэг дотоод асуудал бас биш юм байна гэж бид нэр ойлгож байна. Чуулганы дотор ямар нэгэн дотоод асуудал байвал энэ тэнгэрийн хаанчлалын өмнө хүртэл хамаатай асуудал болдсон байна гэдгийг Паул илэрхийлсэн байна. Тэгээд өргөжлүүлээд харах юм бол 22 дугаар ишлэлдэр хэний ч дээр яаран гар бүү тавь, бусдын гим нүгэл бүү хотголд өөрийгөө гим зүнгүй байлга гэж хэлж байгаа.
Тэгэхээр энийг болохоор ингээд нөгөө нэг бид нар ингээд бусад хүмүүсийн төлөө гар тавь залбирахыг хэлээд байна гэж ойлгох гээд байдаг. Тэгтэл үнэндээ энэ дээр юу гэж хэлж байгаа вэ гэхээр Тимотед хэлэхдээ одоо нөгөө ахлагч юм уу эсвэл үйлчлэгч нарыг томилохдоо яаран гар бүү тавиа гэж хэлж байгаа. Тэр үнийг томилж, тэр үнийг өөрчлөлт тавихтай, тэр хүнийг ахлагч юм уу эсвэл үйлчлэлийн тэр үйлчлэлтэн тавихтаа та магадгүй тэр хүний жинхэнэ зан чанар нь танигдаагүй, амьдралынх нь байдал нь бүрэн илрээгүй байвал эргээд магадгүй тэр хүнийг төлөө томилоо залбирчвал, буруу хүнийг томилоо залбирчвал гим нүгэлд нь шууд бусаар хамаатай болчихж байгаа гэсэн ахлагч юм. Мөн ирээдүйд одоо магадгүй яаран томилолт хийчихвэл ирээдүйд тэг ямар нэгэн асуудал үүсгэхээс сэргийлэх хэрэгтэй. Хэрвээ яаран тийм томилолт хийчихвэл нөгөө нэг юм асуудалтай байх боломжтой гэж хэлдэг. Тэгэхээр энэ чэнэс ерөнхийдөө бид нар юу гэж ойлгох хэрэгтэй вэ гэхээр удирдагч хүнд маш тийм өндөр хариуцлага байд юм бэ. Чуулганы эрүүл байдлын төлөө одоо магадгүй нөгөө чуулганд байгаа ахлагч нарт тэг ямар нэгэн асуудал гарч ирэх үед одоо жишээлбэл яг би баярахаар жишээ авъя тийм. Жишээлбэл баярах бид нартай ингээд хариуцлага тооцож олно гэсэн үг тийм. Бидний л яаран гарч тавихгүйгээр баярах бол бид нарыг ингээд нэгтэлж жагаад за энэ хүн яг ахлагч болсон уу гэдэг байдлаар нэлээд шүүлтүүр өгч яваад тэг залбирдаг тийм ээ. Тийм учраас энэ нь эргээд яагаад юм чухал вэ гэхээр чуулганы эрүүл байдлын төлөө, чуулганы өсөлтийн төлөө хүмүүсийн амьдралд энэ нөлөөлдөг учраас чуулган удирдагч нар маш тийм өндөр хариуцлагатай болохыг хэлээд байгаа. Тэгээ бас яг ямар ном дээр гэж хэлж мэдгүй. Гэхдээ нөгөө нэг юу гэж хэлдэг вэ гэхээр те багш нар болохыг та нар бүү хүсээ. Яагаад гэвэл тэд нар өлөм шүүлтэд бас орох болно гэж хэлдэг. Тэгэхээр бид нар үг хэлэн дээр маш тийм анхаарал болгоомжтой бас байхыг энд хэлдэг. За үргэлжлүүлээ цаашаа харах юм бол одоо нөгөө яг Тимотед бас өөрийнх нь амьдралд нэг тийм хэрэгтэй заавар гэж байгаа. Тэрний үг гэхээр цаашид зөвхөн ус уугаад байлгүй ходоод болон хууч өвчнөдөө бага зэрэг дарс хэрэглээ гэж хэлж. За инхээр хүмүүс нөгөө нэг боломжийг хатгах гэдэг шиг нөгөө эрүүл мэндийн холбоос тодорхой хэмжээгээр хэрэглэх нь зүйтэй гэж хэлж гин гээд уугаад яж болохгүй гэсэн. Энэ онцгой нөхцөлийг ашиглаад за эдгчид эрүүл мэндтэй нэг бодоод нэг уучдаг даа биш. Тэгээ ялангуяа Эфес номдэр юу гэж хэлдэг вэ гэхэд дарсан бүү согтуур инхэн дураараа дургих байдалд хүргэнэ гэж хэлдэг. Тэгэхээр өнөөгийн бид нар яг нөхцөл байдлаа бодох юм бол тухайн үед яг яг энэ бэлтгэлүүд яг хангалттай бас ходоодондоо анхаарахад сайн арганд баг зэргийн дарс хэрэглэх байсан байж болно. Гэхдээ өнөөгийн бидний нийгэм яг энэ одоо 90 үед бол техник технологи, шинжлэх ухаан хөгжсөн, эрүүл мэнд хөгжсөн энэ үед бид нэр эрүүл мэндтэй дарс хэрэглэхгүйгээр энэ бэлтгэл янз бүрийн зүйлүүдийг бид нэр ашиглаад анхаарах боломжтой гэсэн. Тэгэхээр энэ чинь нэг зүйл нь яг бас бие захирах байдал яригдж байгаа. Та үнэхээр бие захирч чадахгүй бол та дарсыг бүр огт амсаад хэрэггүй гэж танд хэл. Тэгээд яг би зүгээр өөрөөр жишээ авахад би 10 хэдэн жилийн өмнө яг ажилд орж исэн. Ажилд анх орохдоо би хүмүүс ингээд мэдээж ярих арх уудаг те нийгэм донд амьдрахад хүмүүс архиар шахдаг. Тэгтээ миний гаргасан шийдвэр юу гэсэн бэхээр би архинаас огт амьсахгүй гэдэг шийдвэр байсан. Тэгээ намайг орох болгонд нэг ажилд орох болгонд хүмүүс шахдаг. Тэгээд янз бүрээр хилдэг. Тэгтээ сүйлдэг хүмүүс хүлэн зөвшөөрдөг. За энэ хүн угаасаа уухгүй юм чинь гэдэг байдлаар ханддаг гэсэн. Тийм учраас хэрвээ та биеэ захирч чаддаггүй бол мэдээж хэрэг би биеэ захирч чадна гэд хатуу дарсыг хэрэглээд авах нь бас тийм хэр ухаалаг вэ гэж бид нараас өөрснөөсөө асууж болно. За цаашлаад харах юм бол зарим хүмүүсийн гим нүгэл шүүлтээс нь өмнө ил болно. Заримынх нь хожим нь ил болно. Үүнчлэн сайн үйлсж ил байдаг, ил бишүүд нь далд хэвээрээ үлдэхгүй гэж хэлж. Тэгэхээр энэ юуны тухай ярьж байгаа вэ гэхээр хүний гим нүгэл зарим нь шууд харагддаг, зарим нь илэрхий байдаг, зарим нь тодорхой цаг хугацааны дараа харагддаг, ажмаар ил болдог. Одоо харагдахгүй байлаа гэхэд бас гим нүгэлгүй гэсэн үг биш, харин үнэндээ Бурхан эзэн шивэлтийг зөв цагтаа гаргана гэдгийг бид нар ойлгох хэрэгтэй. Бурхан миний гим нүгэл ил биш юм чи, миний гим нүглийг хүмүүс мэдэхгүй юм чин гэдэг байдлаар хандах биш.
Бурхны өмнө бүх зүйл ил бөгөөд тодорхой гэдгийг маш сайн ойлгох хэрэгтэй. Үүнтэй ижилхэн сайн үйлч гэсэн олонний нүдэнд ил байх нь байдаг, магтаа сайшаал авах нь байдаг. Гэхдээ заримынх нь хувьд сайн үйлс даруухан, чимээгүйхэн анзаарэгддэг. Тэгсэн ч гэсэн хэдий тийм ч гэсэн жинхэнэ сайн үйл хизээ нэгэн цагт илэрнэ, нуугдаад үрдүүлдэхгүй гэж хэлж байгаа. Тэгэхээр энэс бид нарын ойлгож болох ёстой зүйл нь хүнийг түргэн дүгнэхээс болгоомжлох хэрэгтэй. Сайн ч бай, муу ч бай, үнэн нь эцэстээ ил болно. Бурхан нүглийг орхигдуулахгүй сайн үйлсийг мартахгүй гэдгийг бид нэр ойлгох хэрэгтэй. Лук номон дээр бид нэг жишээ байгаа ишлэлийг харах юм бол юу гэж хэлдэг вэ гэхээр хинч дэнлүү асаагаад савны дотор хийдэггүй, харин гэрлүүлэхийн тулд савнаас гаргаж ил тавьдгаа гэж хэлдэг. Үүнтэй ижилхэн илэрхгүй байхаар далдлагдсан юм гэж байхгүй, мэдэгдэхгүй, илчлэгдэхгүй байхаар үлдэх юм гэж байхгүй гэж Лук номон дээр хэлдэг. Лук номын 8 дугаар бүлэг дээр та дараа нь харж болно. За, сүүлийн хэсгийг харъя. Сүүлийн хэсэг нь 6-гийн 1-ээс 2 дугаар ишлэлээр юу гэж байгаа вэ гэхээр боолчлын буулган доор байгаа хүн бүр эзнийгээ аливаа хүндлийг авах зохистой гэж үзтгийгвэл Бурхны нэрч сургааланч муу илэгдэхгүй. Итгэгч эзэдээ боолууд нь тэднийг ахан дүүс гэд хүндлэхгүй байж үл болно. Харин ч илүү үйлчил яагад гэвэл тэдний сайн үйлсээс ашиг тусыг нь хүртэж байгаа хүмүүс нь итгэгчд ба хайрлагдсан хүмүүс гэж хэлж байгаа. За энийг ингээ бодоод үзэх юм бол тухайн үеийн нөхцөл одоо ямар байсан бэ гэхээр тухайн үеийн Ромын эзэнт гүрний үед Көмийн ойролцоогоор бараг 3/1 нь яг ийм боол эзний харилцаа бол байсан. Тэгэхээр яг энэ боол эзний харилцаа яг энэ Ромын эзэнт гүрний үед ямар байдлаар бий болсон бэ гэхээр за зарим нь дайн доотлогдсон, зарим нь өрөнд орсон, эсвэл зарим нь төрхтэй магадгүй боол байсан. Тийм тохиолдлууд бол байсан. Тэгээ боолхон юу хийдэг байсан бэ гэхээр хар бор ажил хийхээс гадна янз бүрийн ажил бичээч, эмч, багш, уурхайч ингээд маш олон ажлыг ер нь хийдэг байсан. Тэгэхээр тухайн үеийн бодит нийгмийн нөхцөл доор Христ итгэгчид яаж амьдрах ёстойг үүн дээр хэлж өгöd байгаа гэсэн. Ялангуяа одоо нөгөө боол хүнд ихлэ хандаж хэлэхдээ чиний байдал хэцүү байлаж гэсэн Христ итгэгчдийн зан чанараар амьдраа гэж хэлдэг. Яагаад ингэж хэлсэн бэ гэхээр магадгүй хэрвээ тэр итгэгч боолно миний эзэн одоо намайг хариуцсан хүн итгэгч юм чинь би одоо яасан ч ер нь хандсан ер нь яад юм намайг уучлах хэрэгтэй юм чи намайг ойлгох хэрэгтэй юм чи гэдэг байдлаар хэрвээ дуулуургүй үл хүнддэгсэн өмнө дэгдээсэн бол нийгэмд Бурхны сайн мэдээ муугар хэлэгдэх гэсэн. Христийн сургаал нийгэмд худал биш юм байна гэж ойлгох байсан. Харин Паулийн санаа юу байсан бэ гэхээр сайн мэдээнд цаад болохгүй байх хэрэгтэй. Гэхдээ Паул нийгмийн тогтолцоог шүүмжлээгүй. Харин юу хийсэн бэ гэхээр Паулийн онцолж хэлсэн зүйл нь хүн дотроос зан чанар болон хандлагаараа зөв байх хэрэгтэй гэж хэлсэн. Хэдийгээр тэр хүн боол байсан ч гэсэн ямар ч нөхцөл байдалд байсан тэр хүн эргчүүлээд байна уу, боол байна уу, эсвэл баян байна уу, ядуу байна уу ялгаагүй бүгдээрээ Бурхны үнцэнтэй. Тэгэхдээ гол санаа өнөөдөр миний хэлэх гээд байгаа номлолын бас гол санаа энэ дээр гарна. Тэр нь юу вэ гэхээр шудраг бус нийгэмд ч гэсэн Христ итгэгч хүн Христийн зан чанарыг харуул. Өнөөдөр бид нар яг энд хэлэгдээд байгаа зүйл бидний амьдрал дээр ямар хамаатай юм бэ гэж хэлж байна. Гэхдээ өнөөдөр бид нэр өөрсдийнхөө нөхцөл байдал дээр энэ зүйлийг авчиж харах юм бол шудраг бус нийгэмд ч гэсэн Христ итгэгч хүн өнөөдөр би Христ итгэгч хүн юм бол Христийн зан чанарыг харуулахын төлөө амьдрах хэрэгтэй. Христ итгэгч хүн Христийн зан чанарыг харуулахын төлөө амьдрах хэрэгтэй. Тэгээд Паулийн яг энэ номлол, яг энэ хэлсэн санаа, яг энэ загтлаас, яг энэ хэлэгдсэн зүйлсээс бас үүдэлтэй олон зуун жилийн дараа бас боолчлын эсрэг хөдөлгөөний суур ойлголт, ухаг тоонууд бас гарч ирсэн гэж үздэг. Тэгэхээр мэдээж хэрэг тухайн үед бол боолчлол байсан. Гэхдээ Паул бол үүнийг цаашаагаагүй. Гэхдээ сайн мэдээд учруулахгүйгээр итгэлийн дагуу амьдрах замыг заасан байгаа. Тэгэхээр өнөөдөр бид нар өөрсдийнхөө амьдрал дээр ингээ аваачаад харах юм бол бид нар бас яг иймэрхүү байдлаар амьдардаг. Тэр нь юу вэ гэхээр өнөөгийн нийгэмд хэдий ийм харилцаа байхгүй ч гэсэн үүнтэй төстэй зүйл бидний дунд ажиглагддаг. Тэр нь юу вэ гэхээр зарим хүмүүс ингэдэг.
итгэгч гэдэг нэрэдлийг ашиглаад ах дүүгээ найз нөхдөдөө өөрт нь хайр харуулахгүй байна гэж гомдолдог. Тэхгүй байна, ингэхгүй байна, надад сайныг үйлдэхгүй байна гэж горилго тэдэг, гомдолдог. Тэр нэрэдлийг барьж ингээд ийм өөртөө ингэж нэг юм сайнаар ингэж ашиг тусгаар ингэж одоо нөгөө нэг сайн байдлаар өөртөө хандуулах гэдэг. Гэтэ энэ үнэндээ сайн зүйл биш юмаа гэж хэлж байгаа. Яг иймэрхүү байдлаар бид нэр ялангуяа итгэгчид ханддаг бол та бол нэлцгай итгэж байна гэж хэлж байна. Итгэгч гэхээр бусдын үгийг сонсож чаддгүй улаан нэлцгай итгэж байж болохгүй. Зэмлэлийг хүлээн авч чаддаг Христийн нэрийг муугаар хэлүүлэхгүй тул бүх талаараа хичээл зүтгэлтэй байх ёстой. Илүү хариуцлагатай байхыг өөрсдөө сануулж ингэснээрээ Бурханаас танд надад бид бүгдэд сайшаал байх болно гэж хэлэх хэрэгтэй. Илүү хичээл зүтгэлтэй байснаар илүү бусдад үйлчилснээрээ бид нэр Христийн нэрийг харин ч муугаар хэлүүлэхгүй харин Бурханаас сайшаалсан байх юм байна гэж ойлгох хэрэгтэй. Тэгэхээр би бас одоо мэдээж яриг би бас суралцаад явж байна. Бас олон зүйл дээр ялангуяа яг энэ чуулганы яг ахлагчийн гол үүрэг хариуцлагыг авахдаа миний бас ол суралцаж байгаа зүйл нь заримдаа би хатуу байх хэрэгтэй юм байна гэж ойлгодог. Би өөрөө жоохон зөөлөн төрлийн хүн. Тэгээд ингээд юм болгон дээр ингээд заримдаа ингээд жоохон нөхцөл байдалд ингээд жоохон зөөлөн хандах гэдэг. Тэгвэл юу гэж ойлгож байгаа вэ гэхээр хатуу зөөлөн хоёулаа байх хэрэгтэй юм байна. Зарим үед үнэхээр буруу зүйл тэ хүнээс ямар нэгэн итгэгчдээс тэр зүйл давтагдаад байвал би тэрийг зоригтойгоор хатуугаар зэмлэх хэрэгтэй юм байна. Харин чуулганы итгэгчдийн бидний хандлага ямар байх хэрэгтэй вэ гэхээр тэр зүйл намайг ингээд хэлчлээ, намайг үгэнд би ингээд хичээгээд үлчлээ, сайн дураараа явж исэн чинь намайг ингээд хэлчлээ гэж гомдлох биш. Харин үгийг тэр зэмлэлийг хүлээж аваад сургаал төгс номдор юу гэж хэлдэг вэ гэхээр зэмлэлийг хүлээн авч байгаа хүмүүс бол мэрэгэн хүмүүс байна гэж хэлдэг. Зэмлэлийг хүлээж авч байгаа хүмүүс бол мэрэгэн хүмүүс байна гэж. Тэгэхээр өнөөдөр бид нар яг энэ зүйлсээс өөрсдийнхөө амьдрал дээр олж харах ёстой зүйл нь өнөөдөр би Христ итгэгч гэхээр тийм нөгөө нэг Бурхны хайрыг ярьсан. Мэдээж Бурхны хайрыг ярих нь зөв. Гэхдээ тэр хэрээрээ бид нар нөгөө нэг ингэж бусдаас ингэж горилго хүлээлтээж энэ хүн надад ингэж хандах ёстой, энэ хүн надад ийм байдлаар хандах ёстой гэдэг тийм горилго хүлээлт тээхгүйгээр энэ дээр юу гэж хэлсэн бэ гэхээр таны нөгөө боолын эзэнд хандаж хэлсэн нь нөгөө боолд нь хэлэхдээ харин чи бүр илүүгээр үйлчлэл гэж хэлээд байгаа. Мэдээж хэрэг одоо тэр боол итгэж эзэнтэй байсан ч гэсэн тэрийг нөгөө далимдуулж нөгөө дуулуургүй хандах биш. Харин чи бүр илүүгээр сайн чин сэтгэлээрээ үйлчлэл тэгснээрээ чи өөрөө ашиг шимийг нь хүртэх болно гэж хэлж байгаа. Өнөөдөр ч гэсэн бид нар яг өөрсдийнхөө амьдрал дээр яг бусдаас өөрснийгөө шалгах зүйл нь би яг нэлцгай итгэгч үү, тийм нөгөө нэг юм амархан юмд гомддог итгэгч үү гэж өөрснийгөө бид нар шалгаж асуух зүйл нь би бусдаас үгийг сонсож авч чадчихэв үү? Бусдад би гомдохгүй харин ч би бусдын төлөө илүү үйлчилж гинүү гэж бид нар өөрснөөсөө асуух хэрэгтэй. Илүү хариуцлагатай байж өөрсөндөө бид нар сануулснаа Бурханаас танд сайшаалсан байх болно. Тэгээд энэ зүйлтэй уйлдуулаад холбоход өнөөдөр яг эх 7 хоногийн дундор бидний яг Монголын яг үндэсний тэр өв соёлыг харуулсан бас гоё сайхан баяр болдог. Гэхдээ энэ үед ч гэсэн түрүүний хэлсэн би гол санааг хэлье. Шудраг бус нийгэмд ч гэсэн Христ итгэгч хүн Христийн зан чанарыг харуул гэж хэлсэн тийм ээ. Тэгэхээр та бүгдийг ялангуяа энэ сар шинийн баяраар та бүгдийг бас уриалгах зүйл нь сар шинийн баяраар та бусдад Христийн зан чанар хайрыг харуулахын тулд та Бурханаас тусламжийг гуйн залбираарай. Тэгээд бусдад илүү их үйлчлэх битгий гомдлоорой. Тэгснээрээ та Бурханыг гэрчлэх болно. Тэгснээрээ та бусдад гэрэл мэт харагдах болно. Та хэрвээ гомдолж байгаа бол, та маргаан хийж байгаа бол, ямар нэгэн байдлаар асуудалтай маргалдаж байгаа бол та Христийн Бурханы сайныг гэрлийг харуулж чадахгүй гэсэн. Харин бидний хийх ёстой зүйл нь юу вэ гэхээр Христ ямар зан чанарыг өөрөө харуулсан бэлээ. Өнөөдөр бидний нийгэм, бидний
тэгээ орчин бидний ах дүү магадгүй найз нөхөд эргэн тойрны хүмүүс надад танд шудраг бус ганцхан ч гисэн та Бурханд итгэдэг бол та Христ итгэлт хүн бол Христийн зан чанарыг таныг харуулаач гэж хүсэж байгаа. Та тэгэх үү? Та үүнийг хиймээр байна уу? Тэгснээрээ та илүү гэрчлэлтэй болно. Тэгснээрээ хэдүүлээ цагаан сарын дараа бас илүү гэрчлэлтэй бас уулзах байхаа гэж найдаж байна. Тэгээд ахад энэ зүйлд та бүгдийг уриалаад тэгээ бүгдээр хамтдаа залбирая. Баярын өдрүүдээр Христийн зан чанар хайрыг харуулахын тулд та Бурханаас тусламжийг гуйж залбираарай. Магадгүй бид нар өөрсдийнхөө хүчээр хийж чадахгүй. Нөгөө нэг хүний хүчээр хийж чадахгүй зүйлтэй магадгүй тулгарч болно. Нөгөө нэг хүнд үйлчлэнэ гэхээр л нөгөө залхуу өрөөл би ямар их албатай юм уу гэдэг тийм сэтэл бас бидний хөдөлж магадгүй. Гэхдээ та Бурханаас тусламжийг гуйгаад ах дүүсээ найз нөхдөд хайрлах хайрыг Бурханаас гуйгаад бусдад илүү их үйлчил битгий гомдол тэгээд та Бурханы яг гэрэл бас гэрчлэл таныг байх болно гэж таныг өрөөж байна. Тэгээ бүгдээр хамтдаа залбирая. Бурхан яг энэ сар шинийн баяраар биднийг бас гэрчлэл болгон ашиглах болтугай биднийг ямар нэгэн тийм шашны нөлөөтэй тэр мухар сүсгийн зүйлсээс бас Бурхан биднийг хамгаалах болтугай. Тэгээд яг энэ цагаан сарын баяраар бас Христийн нэр танаар дамжуулагдаад бидний энд байгаа хүнийг бүрээр эзний нэр бас алдаршуулагдах болтугай. За хамтдаа залбирая. За бидний хайртай аав минь бид нэр таныхаа өмнө ирээд танаас тусламжийг гуйж залбирч байна. Тэгээд яг энэ сар шинийн баяраар бид нар ах дүүстэйгээ найз нөхөд гэр бүлтэйгээ үнэхээр хамтдаа сайхан баярлалдаг. Гэтэ энэ баярын донд бид нар бас өөрсдийн хүсэл сонирхлыг өмнө тавих биш, харин таны зан чанарыг, таны хайрыг харуулахын тулд та бид нар туслаарай. Бусдад илүү их үйлчилж бас гомдлохгүйгээр сайн дураараа бас хүмүүст үйлчилж таны гэрлийг, таны сайныг харуулахад та туслаарай. Бас яг энэ баярын өдрүүдээр та биднийг бас хамгаалж өгөөрэй. Ямар нэгэн мухар сүсгийн тийм үйл ойлголцол дарамт тэр хавчлага дарамтаас та чуулганы маань итгэж хүнийг бүрийг та хамгаалж өгөөрэй. Харин хүмүүс итгэгч нар чуулганы хүнийг бүр таны өмнө бас итгэлтэй, залбиралтай, гэрчлэлтэй байхын төлөө тандаа даатгаад таны хүү Есүсийн нэрээр талархан залбирч байна. Амен.